хүү маань хайчваа. Өглөө өөр цай уугүйвэл ээжтэй цайны уустад хүүж өгнө. Аль явс. Одоо үд өнгөрчөөдөг бай. Хайрч тийм байна. Ирэхээр цад цагнаа. Ийм хайчдаг хүүхдээ тийм. Эхийнхээ мал. Оо, могоо маань хүрээд ирдэг шүү дээ. Сайн байж. Цай зүгээ чадсан уу? Чи цайны уустад яваа гэдэг. Йоо, нэг дээр би хий явлаа. Би битас аваа яасан? Ингээд хийж. Өгдөө би нөгөө. Чи цайны уустад явсан шүү дээ. Тэгсэн. Тэгсэн үү? Цэцгээг нөгөө апа бага охин байна шүү дээ. Тий. Тэр хайр дөө. Морино суунаад. Өөдөө жоохон гээд байж та би зүгээр гацхгүй ярьж байгаа чинь ингээд явах юм. Өөдөө морино суунаад жоохон. Аа жоохон. Эрэгтэй үеийн ингээд гүйж дээ. За за ээж юм дээ. Өөдөө морино суунаад жоохон. Тэ чимээ. Тэгэхэн гэрт нь өөрөө тавьчихгүй юу? Тэгсэн чинь нөгөө жамбал ахвэ штэ. Тий. Жамбал ахвэ гэж шатаад идчихэ. Ээ. Тэгсэн чинь жоо жоо. Байж та ийж. Гэ чи өөрөө ингэж хэлсэн штэ. Тэгэхэр чи жамбал ахыг цааж ярьж авах чинь. Ээж мэдсэн бүгдээ. Та юм нөгөө үн дөрмчлөөд байна уу гүгөө юу? Ээж бүгөө юу дөрмч. За минийгөө таа. Тэгсэн чинь тэр жамбал ахшаа шатаад надас гоохгүй юу? Миний төш шаш. Шарт айлгын одоо үгэнч нэггүй юу? Тэгэхэр би одоохон байж таа чи. Чи өөрөө ингэж ингэж. Юу хаалцчихгүй юу? Сайхан ярьж байгаа чинь бүр гацаач гадах гэж. За би цацааш нэриасан би нэг шарт байгаад. Шарт айлгын дэг өгөөч гэхгүй юу? Тэгэхэр би шарт онгой ингэ ингэрвэ штэ. Тэгээ папа батдаг байх шүү дээ. Тий. Папа баа баа юу? Папа баа баа юу? Папа баа батдаг байх шүү дээ. Папа батдаг байх чи сочор гоохгүй юу? За. Папа батдаг байх чи шар тайлхан байна уу? Хэлэхгүй юу? Юу хаа? Тэгс чи гоойлгоч би чи архи дараа юу гээд дагхар хаймд долоогоор үстэ. Аа зогтдаг байх шүү. Хөө юу? Хүүхдэ зүгээр хэлвэл хэлэхгүй. Заавал тэр дагхар хүүхдийн толгоор зогтх нь юу тэр одоо? Миний хүүхдэ тахи хангаа ичсэн би яри. Ээ дээ тиймгүй юм агардаг толгооч биш ээ чи. Харин тэр банкын жоохон хонхоох шиг болоод байгаа юм. Ээ бацаа. Гараагаар очиж гараач өгөөс. Хийгээд очиж жамбал ахын шарыг тайчиж чаддгүй. За. Тэгс чи жамбал ах явж чадахгүй байтал намсраа ахын хурга үүрээд өргөд өгөх гэхгүй юу? Тэгэхэр нь үүрээд очиж жамбал ахыг өөр аа. Аавд явахгүй юу? Сайн гоё гоё явсан шүү. Тэгэхээр бүгд намсраагууд очихгүй юу? Тэгсэн чинь бөөд цогдолчтой дөө яваад орчтой байна өө. Тэг чи жамбал ах. Замдаа намайг би нээд үгүй үзрий хааж байгаа дээ дөгөө цанга хийгээд байгаагүй юу? Тэгэхэд би дөгөө цанга хийхгүй юу? Тэг чи баригтаад. Е. Өөд чигээр. Е за яа. Араас очиж чулуугаар шидүүлээ. Е. Тэгсэн чи хор химэн чи жамбал ах ой юу? Баачи ээчи Аа хайцсан болтой иргэд бүр уушаас шал зогтоод эргээд үүрээд би гэрдүүнд явдаг байж таа. Э за яа гэж тэр жамбалч одоо манаа сумын хамгийн бүдүүн шүү те 150 жараад хэлий байгаа. Хэнтэн ми хэмэр хүнд юм бэ? Замда хам цангаа цай зүгөө ч шалстуу ээж. Чи чи өөрөө цайны усанд яваа гэж тээ. Өө нэ хэрэг тийм л үгүй замдаа би бодож л байсан юм да. Ээж минь цайны усгүй сүүл болж байгаа даа. Тэгээд би удаг руу жавтаад очихгүй юу? Тэгсэн чинь нөгөө зөв сургач байж тээ. Тэдний хоёр хоёр байж байгаа байж байгаа. Хотоос ирсэн хүүхдээ шүү дээ. Тэр харин удаг руу хурга унтсан байж. Тэгэхээр би хургын өрөмдөд удаг руу дахиад авахгаад очлоо. Арай гэж гаргасан чинь нөгөө бабагүй хүүхчин баярсан ба яасыг бабайныгаа хоо удаг дотор мартаа тань яваад өгдөг байгаа. Бацар байна гэж. Тэгээ миний хүн яаж гарав? Тэгээ яах вэ ээж мэдээ. Хуудаг дотор ямар сэлдэв биш тийч ямар. Чаалт дотор дуудуулсаа. Тэгээд одоо байж исэн чинь нөгөө баатар биш тий. Баатар хурчиж харин овоо чулуугарч байгаа л яаж шидэж одоо гаргаж өгдөө шүү дээ.
Гэтэ баатар ирээгүй бол чи тэр худгаас яаж гарах хүүхдүү вэ? Тэгээ яах вэ? Тэр баатар байж болохгүй юу? Чи юу нь яах тэр хурганы араас тэр худаг руу орсон хүүхдүү чи? Хурганы аймаг үнтэй юу? Чиний аймаг үнтэй юу? Чи таатай байхгүй юу? Хурганы аймаг нь үнтэй байхгүй яг юм ээ чи. Ингээ зүрүүлээд гэж чи хүүхдүүстэй чи. Ээж минь дээ. Би үхэн гэж байна. Олоо хэвтэн зүгээр ээж юм аа. Юу ярьж байгаа юм чи? Тэг мөнхийн ус ууц альдаг гэж хаав юм. Чамайг авахгүй бол би яаж энэ хорвоо дуулах юм чи? Би одоо хэд настай вэ? За за миний ээж бүгд юу та? Таныг уулахар сэтгэл бүү ямар ч за на лашир ээж минь. Эдэн чигээр хадгалсан юмсан уулахар нь овоо өгөөд байгаа юмсан. За зарим нь уулгаад авдагдаад байх юм. Хин аваад идэм бол доо. Хоёр гол хүн амьдраад байгаа юмсан. Нэг нь цогдуулаад нэг нь уулгаар хийгээд байх шиг байх юм. Мэргэн дээр нэг гоор толготой хөгшин уулгаа хийгээд өгнө гэдэг нь гараад байх юм. Ээж ирэх гэсэн үү? Тавс ин бай ээж. Миний ээж бити юу? Хүлээд бүгд энэ хайртай шүү ээж. Сайн. Ам миний ээж идэх ивэр гэдэг юм болох юм шүү дээ миний мөн ээж. Ингээл ээж ирээ тоглолт юм. Хөгшрөөд ирэх нэг хүүхэд нохоо доо болох юм дөө. Хууш ээж дөө. Өгч ингэж гаргаа гацараа бүгд хоёо хоёо гэдэг идэх чиг юм шиг үстэй. За. Би чиний өөрөө идэхгүй л дээ. Үгүй чи бага оорч гэдэг өөр уудлаар голдол тий өөр. Ноо. Ястаа сайхан амттай ч хэрэг шүү. Сайхан амттай юм. За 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 дараад нь өөр юм аа одоо төгч дөө ямар өөрөөс армаж яддаг тэнэг тол. Хич. Тайцгүй чадлаа. Хайшин чи чи усанд яваа усан авчраагүй гэж чи. Цай зүүн нэхэд байх хайшин. Хич. Би нөгөө дулмай хчингөө өгдөн усаа дарах болгоно. Наашад хүүч өгд. Удаг дээр өөрөө усыг таг марчиж яваад аваад. За би нөгөө харахгүй болохоос өмнө ирээр. Оо за за. Хич. Бутуу та манай усыг хаадаглаа штий. Тийм я хотгон дээр мартсан байхаар найдэрлээ. Аа яасан. Ачтай боёнд хөөхдөө. Зүгээрээ. За тэгээ ээжийн аав нь сайн уу? Сайн сайн. Танах нар сонин гач юу таа? Өө тайван дөө. Хөөе тоё. Маргааш манай хоньо ярах шүү. Өнөөдөр очиад яргаад игэн. Гээ маргааш. Өнөөдөр очиад яргаад. Маргааш ингэний. За за. Өнөөдөр би маргааш очиад бүгдээр яргаад игэн. Ёо. Миний ахч айд манахаар үзэгдэхгүй яагаад? Өө ажил ихтэй. Аа зав зай муу тайсан. Нэг чи юу нэ ямар жилтэй вэ хэдэ? Туулаа жилтэй ш. Туулаа гэдэг чинь миний үүтэй ивэл жилтэй юм ш. За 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 тэгээ зүгээр тиймээ онгосоод юм биш тийм. За за би явла тань чи мартваа. Ба мартахгүй. За минийхөө өглөө өдөр ороод манахаар 2 2 3 3 удаа орж гарчиж байгаарэ минийхөө. Ба маргааш би цаа уу ёо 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 ёо. Ачнаа. Сосгоо ёо явчаа да. Сонсохгүй явчлаа. Тэгээ. Хүний чинь тэгэдэггүй юу? Хүн яагаад огч нь ингэж ингэж өгдөггүй шүү дээ. Хэрэгтэй үед ингэхгүй, хэрэггүй үед ингэ. Чи өөр огч ил байж бас. Буруу газар нэгчтийн болов гэж. Тийм дээ, тийм. Ийж ээ. За намайг ахгүй юу? Худаг дотор байхад нутгийн хатуул сургалдуу. Сургалсан, сургалсан. Базар 3 удаа орж ирээд гарна лээ. Нөгөө тунгаан төрөхөд өгдөөд байгаа юм. Тунгаа юу? Тийм. Тунгаа юу та? Ти төрөхгүй дээ. Баа дарсан шүү. Би очихгүй ёстой болохгүй ч. Бааваа савар хаваа. Би бааваа саврын өгөөд явуулсан үү. Миний хүү очиод яах вэ? Миний хүү ямар их барьж авч чадахгүй ч тэр хүүхдээ. Вэ. Болохгүй дээ. Гоог нь хийжээ. Хажууд нь очиод тунгаа хүү сайхан шүү хөө. Тунгаа хүү гоё шүү хөө гэсэн бол нэмэртэй л юм да. Тэр төрөх гэж үүлээ үнсэж байгаа амт чинь миний үг ээлхийг анц арах ч юм уугүй ч юм уу. Тийм дээ тийм. Айгуул хажаад очил өвчд чинь сандраад гацаад бүр дөө гарах ч байгаа хөөхдөр гацаагаад бүр цаад тэгэл бүр батай чихэн хойлын чим тэрний орд олоор гага гацаж явсан дээ. Хан ийж маргаштас чөлний дөө очихгүй яста уухай юм байна шүү. Тэг миний хүү хин зэрэм орж ирээд гарлаа. Тэр багч юу гэж юм? 2 3 хонь өтчих гинэ. Тэ хэрлээ юм байна уу? Би хийх ёо. Би хийх би хийх гэсэн санаа. Биший. Хэрлээ байгаа штэ. Ээ чи нөгөөд явуулчихсан. Аа, ганц юм. Би юм тод тослохгүй. Оо. За
За юу чи хайч гэмэ? Байс хийе. Юу хайч? Би ч өдөрч юм айлаа. Яа яа. Манай үрээ алга болчихсон. Би нэ одоо. Олцоо хоёо, олцоо, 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 олцоо. Өнгөрсөн хойно. Би чамаг өдөрч юм айлаа байдгүй. Байж дээш. Хаан үс. Одоо дотор байгаа байж дээш. Яа яа яа. Одоо дотор ямар юм байж. Яах вэ? Туулуулаа нохоо санах төсөөлөл байж байгаа. Хүү хүнд тосолоод ийм хачмаа хайр алга болсон байх. Аяр чи энэгүүд идэв мөн харагдав. Нөгөө сумын зарлаг уу? Харагдсангүй. За саа чи цэргийн зарлаг гэж хэлдэг. Цэргийн зарлаг уу? Чи сэрж явна юм шиг. Чи би явахгүй яах юм бэ чи? Нас болсон шүү дээ. Найдсан ч яваад. За чи чамаараа явахгүй жоолдог. Чи шоугоц чи зүгээр байж юм. Цэргийн зарлаг шүү дээ. Танаа сайн зулаа гараалмаар. Юу наадам юу цагаан сар арч саад чиж байгаа тэгээ наад аяч хөөй оо ингээд зүгээр тоо томны яриа чагнаад байгаа шүү дээ яг яг идээ өөхгөл очсон шүү дээ за за томсын та миний ээж за би яваа за би замаараа зулаа гээд тэгээ за тэгээ бүгд очлосон сүлийн удаа тэн хай за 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 чи нөгөө өөрөөрөө чи яаж аяа дагаад аяа аа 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 Миний үүдчих яах вэ? Илбэгтгэл бахаад. Юу хүүний чи илбэгтгэл аяа. Харин ч багтах шахсан байгаад байж гээч. Миний үү чи ямар том ир болов юм чи. Үгүй энэ дээр ингэж таарах гэж. Хийгээч. Аа, хавь минь үүгээр үгэртэж. Хийгээч. Оо, тэг би юу нэ? Аартаа адилхан уу? Адилханаар барах уу? Бүр усны тусан шиг адилхан гэж. Аа чи харий л гэвэл яг ийм л хүн байсан. Тийм үү? Тийм. Гэтэл хаав над шиг арай ингэж ээж юм муурай байдгүй басна. Оо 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 хүмүүс. Хөөхи. Жаахан жаахан сэтгэл хөдлсөн үедээ гацд юм аа чаавас. Тийм үү? Ий манайхан чи гацаа амгаар гэд удаад үлдэг байсан. Хөөм намаа гэж бүр сумбайхан гацаа гэдэг нь шүү. Би хаяа аав чи Гацаа хөө цайгаа уу гэж хэлээл уурын өргөчдөг байж хэлээ. Тийм үү. Хөөхдөө бабаа муу хаатагаа юм ярьж үтсэн бол сайхнаа. Хоёулаа сайхан гацаа. Яа сандрах байхгүй тайм зах. Дотоороо. Харин энэ хажуугийн уусууд таарагдар асаашаад байгаа мөг их болов. Баахан гац муурс юм надад байхаа. Ээж аавын сарууд надад одоо зөгч нөө. Хачин сайхан зөгч. За тэгвэл өнөөдөр сумаар нэг ингэж явнаа. Миний сайхан ээж битгий дамаад хормоодод дагаад агаар. За яа. Би ч сэрвж явах гэж байгаа том юм уу шүү дээ. Гэхдээ цайгаа чамд сууж өгөө. Үүн ирээд зарлангаа авч ирээд чихэр өгөө шүү. За яа. За. Би яа. Сайхан хариу яах юм 20 мянгаас чаргуцалтаал ойлаад явдаг байсан юм. Тэгэхэд ийм том болчих гэж цаг хугацаа гэж хэлсэн. Намаагаас битгий баг гэдэг. Энэ хүүхдээ чи би өнөөдөр дагахгүй бол хизээ дагах юм бол чи дагнаа яах вэ?